30 years ago, 1989, Mongolia. A group of young men who love music have come together and started a rock band. Earlier, they were singing and playing music in different bands. Young people called the new band Haranga. At that time, Heron was unlike any other band. A new phenomenon, a new melody, a new feeling, and new freedom. It was a burst of the emotions and the dreams of youth. At that time, Mongolia was a socialist country. Many things were banned during the socialist era. The change that came to Mongolia after the democratic revolution in 1990 opened doors to economic, political, religious and intellectual freedoms. In Mongolia, rock and hip-hop bands were set up and their songs were heard. One of them was Haranga. Since childhood, the guys in Haranga had been in love with rock music, listening to Deep Purple, a famous English rock band. They dreamed of establishing a group like Deep Purple. 저희들이 сонсдог хөгжим бол ердөө Deep Purple гэж хамтлаг байсан. Тэгэхээр энэ хамтлагыг хоёулаа сонирхдаг. Ийм хамтлаг байгуулах юмсан гэдэг хүсэл мөрөөдөл маань яг адилхан. Одоо сүүст байгаа Соронзон бол төрийн шаналд тэр манай бөмбөрчин байсан. Сокнад данх Deep Purple гэж хамтлагийн пензэг авчир сонсоход тэгж анх тэр Deep Purple гэж хамтлаг сонсож дуртай болж одоо энэ рок хөгжим рүү орсон. At that time, Western culture was not popular in Mongolia. One member of the band said that when he was a boy, he secretly snuck into a theater through the window to listen to a foreign rock band's song for the first time. He was also punished for singing a Western song when he was in the military. Драма театрын цанхаар хулгайгаар орж тэгж би анх үзчихсэн гадны хамтлагийг. Үнэхээр бүр үлгэрийн юм шиг сонсогддог байсан. За гитарыг бол мэддэг байсан. Гэхдээ тэр нэг юм дээр дараад жахардгийг одоо болоод ерөөсөө ойлгохгүйсэн. In July of 1989, Heron was established with 5 members. Singer Lauksurung, guitarist Inkman La, bass guitarist Chulombat, rhythm guitarist Otsurung, and drummer Puruvdash. After just 3 months, they decided to play their first rock concert live, but it wasn't easy to play at that time. Яг тэр үе маань бол одоо манай нийгмийн байдал бол социалист. Тэр үед яг залуучууд юм уу ергэн тойрон бол бас дуртай шүү дээ. Тэр чи хэдий ингээ томатоо сууж ирсэн дотор амар дуртай. Тийм төвчээртэй байсан байна шүү дээ. Дотроо ингээл дотроо сэтгэл мэтгэл хамаг юм ингээл байдаг. Тэгтэл нийгэм тийм биш. Коммунистан байлаа шүү дээ. Эв хамтнаа. Тэгэхээр энэ үед бол рок хөгжмийг бол барууны урсгал барууны үдэл суртлаа гэж үздэг байсан болохоор бас хэцүү байсан л да. Ямар сандал бид нар чин барууны дуудууллаа гэж одоо цэргийн сахилгат хүртэл орж ирлээ шүү. It was necessary to get permission from the state authority. They couldn't perform without permission, no matter how much they wanted to. Тухайн үед бол нэгдүгээр тайзгад үзсэн одооны хэлээр бол одоо мэрэгжлийн байгууллагуудын тайзан дээр бол тоглох эрхийг одоо соёлын яамны уран сайхны зөвлөл хянаж үзээд тэндээс зөвшөөрөгдвөл тоглох эрхээ авдаг байсан л да. Ер нь социализмын үеийн тэр яг бид Харангыг байгуулагдчих үеийн соёлын яамны уран сайхны зөвлөлийн шалгалтаар орсон хамгийн сүүлчийн хамтлаг бол Haranga.
At noon, a commission of 17 people came to decide whether or not permission should be given. If they were given permission, the band would start the performance at 3 p.m. Unfortunately, they didn't like Haranga. They criticized the band members for the way they dressed, their style, song lyrics, and the meaning of the songs. The reason why they didn't like them was clear. The image, color, and the music of the youth of Haranga were inconsistent with socialist ideology. They were less likely to agree. Ингээд тоглолтоо үзүүлээ, шалгалт дуслаа, ингээд дүнгийн хурал болж байгаа юм л та. Бөмбөгдүүлсэн бид нар. Юу вэ? Эднэр одоо юу дуулаад байна? Альбан тушаал, маршаал, огцор, юу байгаль, манай байгаль одоо сайхан үс мөсөн сэгсэж ургаад наадуулчаад нэг баахан юм канапта, юм өмссөн гэх. At a critical moment, one of the review commission members got up to talk about the fate of the proposed concert. She was writer Oyong, a prominent figure in the Mongolian theater industry. The name of the band's concert was Life, after a song composed by band's guitarist Mongolia. Mrs. Oyun liked the lyrics to the song and supported them. The chorus of Life was, "Oh, human life is something normal, but it's an ocean of dreams which boggles the mind." Тэр үед бол Харангааг ад туссан гэж хэлж болно. Тэгээд амьдрал дууны яг тахилтын шүлгийг уншаад айдаа хүний амьдрал эгэлжирийн боловч энэ хэн биедээ багтахааргүй их хүслийн далай юм аа. Үнэхээр гоё хэлсэн байна энэ хүүхдүүд. Яг градус гişиг гэж бод. Би дэмжиж яах гэсэн нөгөө шүмжилжсэн бүх хүмүүс маань за дэмжиж болол явсан л та. The words of Miss Soyun changed the minds of the other commission members, and they allowed the band to perform. Тэгэхээр энэ бол бас оюунгой ертөнцийг үзэх үзэл нь бусдаасаа өөр байжээ. Том байж. Тэр утгаараа бас Монголд одоо рок хамтлаг байх нь зөв гэж үзсэн. Тэр хүний бас Харангийн орчин тогтнох, Харангийн уран бүтээлийн эхлэлийг монголчуудад одоо таниулах хамгийн том гарц зам байсан л да. Бид нар бол одоо хүртэл оюунгад баярлж байдаг. More than 500 tickets were sold within 30 minutes just before the concert. This was a reflection of the audience's excitement about the concert. Гадаг алкаманд ирсэн нохоо цаад цагдаа тойрцсон те билет дууссан. Тэгэхээр чи тэр хүмүүс амар дуртай байсан байгаа шүү. The young men got permission and their first fear had been conquered. But they were worried about another thing that could happen. They were worried about the audience. They were worried about whether or not they could draw an audience and how the audience would react, since it was the first ever rock performance in Mongolia. When the curtain opened, the guys in the Haranga were shocked. It was obvious that the audience was excited to see them. They didn't imagine that it would happen. Wonderfully, the audience gave the band a rousing and hearty welcome. Хөшгөний ард бид нар өвөртөөр тоглоод хөшиг нээгдэл бид нар одоо зэрэглээ хараад бүгдээ өөрсдөө паниканд орсон. Монголын талбай мандуулаад бүгдээрээ босоод видеон дээрээс барууныг амтлахуу тоглоход зэрэгл нь ямар байдгүй. Яг л тийм байсан. Бид нарыг маш сонирхож одоо талархаж хүлээж авсан. Энэ бол бас Харангыг цаашдаа улам эрчимжиж улам одоо ихийг хийж бүтээх тэр эхлэлийг бол үзэгчдүүд тавьсан л да. Тэгэхээр яг тухайн үед
Харангийн тоглолтыг үзсэн бүх үзэгчдтэй бас баярлж явдаг. Тэшүүгэлдэх, орилох, дагад дуулах тэр бүх одоо эрх чөлөөг нь бий болгож гаргажсэн. The first ever rock concert by Haranga gave the Mongolian audience the freedom to sing together or to be on their own, cry and whistle, and the youth had a feeling they were experiencing something different. The Mongolian audience gave more encouragement and emotional support to Haranga for their first performance. From this stage, they used that energy to do more. At that time, there were a few recording studios in Mongolia. Even recording a song in a studio needed to go through censors from a state-authorized organization. The newly established Haranga had worked tirelessly and doggedly, followed their path, regardless of what challenges they faced. Анхны клипүүд нэг доор их олон гарч шивнэ манан энэ бол дурлал биш гэдэг ч юм уу те. Бид нар Москвад нэг 8 дуу бичүүлсэн 90 онд 91 онд ч үлээ дээ. Тэгж яхта одоо манай Монголын үндэсний телевизэн одоо хэсэг нөхдүүд тэнцээ явж байж таараад бид нар азуулж тэнцээ манангийн одоо 80% ч гэдэг ч юм уу одоо 70% ч юм уу зургийн тэнцээ авсан. Оны доп тэрийг базаж тэрийг одоо найруулж тэгээ Монгол дахь зургуудыг авч ингэж маань гэж клип гарсан. In 1997, the band recorded its first album in Germany. They needed a sponsorship. Finally, they were sponsored by Germany's Daimler Chrysler and Siemens Nixdorf. Лонд бид нар одоо Германд очиод анхныхаа CD-г бичүүлж байхад бол та нар ямар урсгалаар тоглолт юм бэ? Студийнхаа өрснөөс бид нараас асууж байгаа юм л да. Бид нар бол хард рок гэсэн. Тэд нар болохоор бид нар бол та нарыг классик рок гэж хэлмээр байна гэж. Mercedes-Benz, Siemens хоёр манай энэ хоёр цомгийг спонсорлсон байхгүй юу? Түүхэндээ бэнд ер нь урлагт
спонсор хийж байгаагүй юм байна лээ. Haranga had 5 members at first. These members had been together for 30 years, which was truly wonderful. A band that still plays with the same members for their first 30 years is rare in Mongolia and anywhere in the world. Дэлхий дээр хамгийн одоо өвөө рок бол харангаас өөр бол байхгүй. Нэг бүрэлдэхүүнээрээ байгаа. 44-5 жил хамтдаа байлаа. Нас бол яг бай тоо юм тийм ээ. А гэхдээ бид нэр биологийн нас бол бид 30-аас 40 настай хүмүүс шүү дээ. What is the band's secret for being together with the same members for such a long time? Of course, they have one shared purpose, but that's not enough to keep a band together. The meaning of their life was music. They love music sincerely, and they also love the audience and respect each other. This is the secret to Haranga's success. Би ерөөсөө олъё гэснээр олдсон л гэж боддоо шүү дээ. Тэгээ одоо ингээл энэ чигээрээ дуусна. Өөр одоо хаашаа ингээл гараал дахианы хамтлаг байгуулаад ч юм уу. Эсвэл ганцаараа нэг юм хүм хийгээл ч юм тийм бодол төрдгөө. Би нэг хүндэлж чаддаг тэр одоо зарчим одоо магадгүй тэр хар багаас өссөн орчноос тэр социалист нийгэм жоохон үлдэгдэл байж болно шүү дээ тэр чинь. Одоо бол ойлголцсон шүү дээ. Иймэрхүү юм хийх ёстой шүү дээ бид нар ч нэг замаа олдсон. Зам тавьчихсан. Одоо чухал зүйл энэ идэл биш үү? Тийм биш үү? А миний ээж байна одоо 88 төгсөн байна. Та нарын энэ харанга ах нар чинь бол ер нь тэгээд цаанаасаа л төрсөн. Бид нар энэ Монголд л нэг юм хийх ёстой. Тэгэхдээ миний хүсэл мөрөөдөл бол шүү. Ер нь биднийх хинч сонсож болдог. Хэдэн ч жилиг туулж чаддаг юм хийх тийм ёоётой гэсэн үг. Жохон тийм л ёо. Haranga is one of Mongolia's most popular bands. In particular, they are recognized as pioneers in Mongolian rock music and are respected by their fans. Одоо нас дээр гарлаа гэхээр чи би үгүй биш шүү гэж уулдаг асуудаг ч одоо тэгээд хүүе би одоо даралцны яасан ихслөө багслөө гэхэлтэй штэ ямар тэгэл. Одоо нэг 10 жил орилчихсан тий. Нэг гацж мацхгүй шиг. Тэгээд ингээ бодвол 40 жил орилчлаа шүү гэхээр бас инех хэл гэдэг өөрөө говоод өөр хийгээд өөрийгөө тэг өдөө олон жил биднээсийг авч яваа биднээсийн ааталт цай хоолыг нэгээ биднээсийн уран бүтээлийг дэмжээл биднээсийг одоо уран бүтээлдээ олох хөөгд байгаа юм чи яах юм яагаад сургуульд авахгүй гэхээр бөмбөрөө огсоор дуусчихж манайхаа цохолох юм багс тэгээд чи бошоо бөмбөрөө огсоороос чи яах гэдэг юм чи ингээл аас ташиулдаад байгаа юм чи одоо бүр тархан суурьсан улсуудаараа нэг тойроод Монголдоо бас нэг тоглолт хийгээд тийм ээ. Ер нь бүхэл Монголдоо хүрчмээр л 30 жилийнхаа хуваалцчихмаар байна шүү дээ, тий. Яг 30хан сонсогдож байгаа боловч яг хүний амьдралын хувьд бол 30 жил ч юм бол урт хугацаа шүү, тий. Монгол хүн 60-аар тоолдог. Талан дуусчихад байна шүү. Гэхдээ одоо харангатайгаа л юм хийгээд нэг дахиад нэг 2-3 концерт хийчихсэн, тий. Хоёрыг хийчихсэн бол доо. Тийм олон концерт хийсээр рок хамтлагч бас байхгүй шүү. Тэгээд ирвэл бас хоорондоо адилхан болоод унах юм болов уу гэж бодож байгаа шүү. There are many live bands and music groups in Mongolia today. The Mongolian music scene is being expanded by many genres. Over time,
Everything has changed and been updated, but the songs of Harang are still popular. Харангийн уран бүтээл болгон маш нарийн шүлтүүрээр ордог л доо. Хамтлаг дотроо. Жишээлбэл би нэг дуу хийгээд ирэхэд хамтлагийнхан шүүн. За энэ дуу чинь энэ айтайхан мөртлөө шүлгэн балаа юм ач гэдэг юм уу. Авгаа орж ирэл үгүй наадах чи ингэчмээр байна л хэлчихвэл дахиад эхнээсээ бүх юм нэхэлж шít. Harang released 2 CDs in 1997, The Best of Harang and The Melody of Time. The Sea of Dreams in 2000, The Colors of the Universe in 2003, a special edition gold record in 2007, and Live 2 in 2017. Over the last 30 years, the band has performed 16 concerts. The senior members of the band are 60 years old, but they are still performing. They are confident that they will continue to sing. Уран бүтээлч хүний аз жаргал яг тайзан дээр байдаг шүү дээ. Тэр тайзан дээр л хамгийн аз жаргал байдаг байхгүй. Үхэгтэй хүртэл инээж үхэж чадах газар бол ганцхан тайзан байхгүй. Эцчдэн хасрал тэнгисийн